улаан сайдгүй та бас улаахгүй их ярих юм да. Зөндөөч одоо ярьлаа. Таны өмнөөс үд мачтихаа өмнө нүүр улаагаад одоо уулзах боломжгүй ч болох юм. Зөндөөл одоо ярьлаа. Энэ гадаа зах зээл чинь өөрөө унчаад байна шүү дээ. Гадаа зах зээл чинь өөрөө зогсчоод байна шүү дээ. Үйлдвэрлэгчид нэг шантажлаад энэ үйлдвэрлэлийн одоо зах зээлээ боогоод хямдхан авах гад эдгэр байгаа юм байхгүй шүү дээ. Байхгүй. Маш одоо үйлдвэрөө зогсож байна. 40-70% одоо зогсолтыг хийж байна. Ажилчдаа халдж байна. Гадаад зах зээлийнхэн гэрээнүүд нь цуслагдж байна. Том зах зээл нь өөрөө ажлын одоо байраа тэнд цонхтолж байна. Үйлдвэрүүд нь тэр гадаадаа зогсож байна. Сайн наад мэрэгчлэлтэн ч хэллээ шүү дээ. Дэлхийн энэ ширхэг бүтээгдэхүүний зах зээлийн 0.02% энэ ноолуурын зах зээл чи эзэлдэг байхгүй дээ. Энэ дэлхий дээр чинь тэр ноолуур чинь талаар санаа зовж байгаа амтан алга. Бүгд мартсан. Өнөөдөр хоол ундаа бодож байгаа болохоос шин ноолуурын тэр дөнгөж 0.02% эзэлж байгаа энэ үйлдвэрлэлийн чинь талаар санаа зовоод байгаа амтан тэнд байхгүй. Өнөөдөр манай зах зээл бол тэр чигээрээ урд зах зээлээсээ хамааралтай. Бид 70% гэдэг нь 70% биш байхгүй юу? Бараг л 85% бид нэр гадагшаа гаргаж байгаа. Дээрээс нь энд аваад үлдчихэж байгаа 15-20% дотроосоо бараг 90% нь бид нэр гадаад зах зээл рүү гаргаж ашиг олж байгаа. Үндсэндээ бидний энэ ноолрын бүтээгдэхүүн дотооддоо хэрэглээд байгаа бүтээгдэхүүн чинь дөнгөж одоо дотоод үлдсэний чинь 10% бид нэр хэрэглэж шүү дээ. Тэгээ зах зээл чинь бүгдээрээ гаднаасаа шалтгаалчлаа. Бүх үйлдвэрлүүд зогсчлоо. Ийм нөхцөл бид нэр арай ондоогоор хандах ёстой юм шүү. Энэ малчтынхаа өмнө одоо бид нэр хэлэх үгүй болж шүү дээ. Дөнгөж 30% нь бид нэр 100 мянган гавцаа ингээд авчлаа. Дараа нь 70 яах юм? Одоо малчтай энэ тухайгаа хэлэх цаг боллоо шүү дээ. Хэдэн төгрөгөөр бид нэр авч чадах юм? Одоо гарцуудаа ярих хэрэгтэй байна. 70% яаж авах юм? Энэ тал дээр та нэг хариулт хэлээ шүү дээ. Хоёрдугаар ноос ноолуурын холбооны хувьд бол үнэхээр та бүхэндээ талархалтай байгаа. Ноолуур хөтөлбөрийг баталж өгсөн. За дээрэс нь жил болгон болоод энэ ноолуурын эргэлтэнд тодорхой хэмжээний мөнгийг гаргаж өгж байгаа. Өөрөөр хэлбэл засгийн газарт бид нар бол талархалтай байгаа шүү. Ноос ноолуурын холбоо бол энэ дээр талархаж байгаа. Гагцгүй зах зээл тэр чигээрээ унчаад хөдөлж чадахгүй болсонд бид нар учир байгаа дээ шүү. Энэ коронавирустэй холбоотой асуудал. Тэгэхээр нэг гарцыг бол та бас нэг хэлж өгөөч. Малчтай бид нар хөнгөлөлт үзүүлэх болцоо байх юм уугүй юу? Тэтгэврийн зээлийг тэгэлсэнтэй адилхан тодорхой хэмжээний энэ өртгөн ноолурыг нь өртөг алдагдлтэй нэг тодорхой хэмжээний мөнгө гаргаад ингээ явах боломж бий юу? Эндээр та хэлж өгөөч. Хоёрдугаар 70% яах юм? Бүр тодорхой хэлээд өгөөч те. Энд болоод хэдэн төгрөг гарах боломжтой. Энэ дэр За улаан сайд асуулт дарилна. За Бат Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За тэгэхээр гадаа зах зээлээ бол бид нар харгалзан үзэхин зүйтэй л дээ. Бидний одоо ноолуурын түүхий болоод анхан шатны боловсруулалт хийсэн ноолуурын 90-95% нь бүгд найрамд хятад ард улсад борлогдож байгаа. Ур жилүүдийн практик юм л байсан. За одоогоор хятад улсын зах зээлийн үн унаагүй байна. Манайхаас дээгүүр байна. За тийм учраас одоо малчтай юу гэж хэлэх вэ? Хятадд одоо 1 кг ноолуурын үн 140-аас 160 мянган төгрөг байна. Одоо манай 20-аас 40 мянган төгрөг одоо болгоё гэж хэл тийм одоо нүүр надад бол байхгүй л байна. Тэгж болохгүй байх. Тийм ээ? За болж өгдөг бол одоо их үсэр байгаа бол бид нар одоо болцоотой үнээрээ бүгдийг нь худалдаад авчихмаар энэ тийм бололцоо одоогоор засгийн газарт байхгүй байна. Одоо 70% дээр бид нэмж хөрөнгө гаргах ийм чадамж байхгүй гэж л манай одоо эдийн засгийн төв байгууллагууд маань сангийн яам маань хэлж байгаа. Хөгжлийн банкны маань ч одоо нөөц бас ингээд боломж бол одоо ер нь чинээндээ тулцсан байна. Тийм учраас 70% бид нар гадаадын хөрөнгө оруулагчдыг оруулж ирж ил одоо борлуулах энэ ажлыг л одоо хийнэ. За хизээ яаж орж ирэх вэ гэдгийг бол бид нар одоо энэ нөхцөл байдлаа уйлдуулаа шийдэх баха гэж ингэж бодож байна. За дэлхийн зах зээлийн дээр хэрэглэгдэж байгаа ширхэг материалын өчүүхэн бага хувийг ноолоор эзэлж байгаа. Ноолоор өөрөө үл энэ тансаг хэрэглээ. За зүгээр эдийн засгийн онол судлаад үзвэл тансаг хэрэглээний одоо
югдгийн бууралт одоо энэ хямралын үед л ажиглагддггүй юм аа. Энийг хэргэлдэг хүмүүсүүд бол хямрал хамгийн баг өртдөг хэсэг байдгийг. Тийм учраас одоо ингээд огцон унчна гэж бол одоо бас төсөөлөхэд бол бас амаргүй л байна. Зүгээр одоо боловсруулах үйлдвэрүүд зогссон байгаа хүндрэл бэхжээл байгааг бид ойлгож байна. Тэгэхээр аль аль талын л одоо улс урдаа судалж дундын олсон имил шийдвэр бид гарах ёстой байхаа гэж бодож байна. Зүгээр одоо малчтынхаа бэлдсэн ноолуурн дээр одоо зөрүү өгчих юм бололцоо байна уу гэж одоогоор төсөв тийм бололцоо одоо хараахан байхгүй байна. Энэ ковид 19-тэй холбоотой тусгай хууль хилцэж байгаа үед гişүү та бүхэн маань бас энийг таллаас нь сайн тооцоо судалж үзээд ийм боломж байвал шийдэж өгөөсэй гэж би хүсмээр байна. Бусад улсууд бол стратегийн бүтээгдэхүүн дээр яхарахгүй татаа субсид өгдөг ийм жишгтэй. За баярлалаа. 89-р микрофон. Ажлын хэсэг төрөн дотоо ярьсан гүцгээс. За. За одоо Өлхмөх шүүн Бадман юм бүгийн Батэрдэн асуулт сууна.